Монгол улсын ерөнхийлөгч хүрээсэх Монгол улсын их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтэнд оролцлоо. За энэ үеэр тус сургууль Эхэлсэн богд Чингис хааны иш хөргийг хүндэтгэн залсан байна. Одоогоос 80 жилийн өмнө буюу 1942 онд Монгол улсын дээд боловсролын ууган байгууллага Монгол улсын их сургууль үүд хаалган нээж байжээ. Энэ жил Эзэн богд Чингис хааны мэндэсний 860 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх Эзэн богд Чингис хааны иш хөргийг албан байгууллага айл өрх бүр хүндэтгэн залах зарлиг гаргасан. Өнөөдөр сургууль цэцэрлэгүүд Эзэн богд Чингис хааны иш хөргийг хүндэтгэн залснаар шинэ хичээлийн жилийг эхлүүлж байна. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын их сургуулийн нээлтийн үеэр хэлсэн үгэндээ энэ жил манай улсад төрч ёсны түүх тойнууд ташаалан давхцсан түүхэн жил тохиож байгааг тодтогсон юм а. Монгол улсын их сургууль бол манай ард түмний эрдмийн уурхай оюуны ундраг болсон их хөргөө юм а. Анх байгуулагдсан цагаас хойш эх орныхоо олон мянган шилдэг боловсон хүчин сор болсон эрдэмтэн судаачдыг төрүүлэн гаргаж улс орныхоо хөгжил дэвшилд үнэлж башгүй хувь нэмрэ оруулсан бөгөөд тос сургуулаас манай улсын тэргүүлэх 6 их сургууль салбарлан гарч эдүүгээ 100 мянга гаруй төгсөгчтэй их айл нэгд болжээ. Монгол улсын их сургууль байгаль нийгэм хүмүүнлэгийн ухааны ихэнх салбар ангаах ухаан, хөдөө аж ахуй, техник технологи, инженерийн зэрэг шинжлэх ухааны олон салбараар судалгаа шинжилгээний ажлыг улсдаа анхлан эхлүүлсэн туршлагатай. Цаашид шинжлэх ухааны сэтгэлгээг төлөвшүүлсэн эрдэм шинжилгээ судалгааны төв болон хөгжих зорилт тавьж байна. Энэ цахим сургууль, дижитал их сургууль гэдэг энэ хиймэл оюун ухаан энэ дэлхийн нийтэд үргэлжлүүлж байгаа ажил төрч технологийн шинэ нэрэнд бол яалч байхгүй бид ихтэй сургуулиудын өөрийнх нь сургалтын арга хэлбэрийг өөрчлөж ашиглах шаардлага байна. Монголынхаа сургууль ингээд өөрийнхөө яг ерөнхий суурийг маш сайн тавиад хүмүүний суур байвал цаашдаа барилгацсан тачиг дэшиг айгу үр бүтээлтэй дэшиг сайн яадаг учраас ингээдөө манай Монгол улсын сургууль яг хүний суурийг маш сайн тавьж өгдөг олон талын яг юунуудын зөв тавьж өгдөг болов уу гэж боддог миний бодлоо. Би энэ жил болохоор МЮС-ийн олон улсын харилцааны их сургууль олон улсын харилцааны хөтөлбөрөөр ирсэн. Тэгээд тэтгэлэг авахад болохоор англи хэлний иш дээр 800 аваад тэгээд тэтгэлэг хэлсэн дээр маш их баяртайгаа. Монгол улсын ерөнхийлөгч мөн Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн хичээлийн шин байрны бүтээн байгуулалтыг эхлүүлэх ёслолд оролцсон юм а. Тэрбээр нийгмийн эрх зүйн боловсролоор соён гэгэрүүлэх, иргэдээ ёс зүйтэй, хүний эрхийн мэдрэмжтэй хуулаа дэдэлж сахин биелүүлдэг болгон төлөвшүүлэхэд эрдөтөн багш нарын үүрэг манлайлал чухал гэдгийг энэ үеэр тэмдэглэлээ.